гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар зөв зүйлийг сануулж байна. Сэтгэл хангалуун амьдралын хэмнэл бол таны ирээдүйд очих ажлын байр юм. Эх орныхоо төлөө ирээдүйн сайн сайхныхаа төлөө та юу хийж чадах вэ? Ямар замаар явж хаана хүрэх вэ? Амьдралынхаа ихэнх цаг мөчийг зориулах ажил мэргэжлээ сонгоход тань бидний зөвлөгөө бусдын тусдим хэрэг болж магадгүй юм. Таны мэдэхгүй мянган мэргэжил бий. Эргэлзэж суугаа эрхэм дүү нартаа ирээдүйн эзэд мэргэжил сонголтын аян мэргэжилтнүүдийн зөвлөгөө дуршлаг цувар лекцүүдийг хүргэж байна. Мэргэжил сонголт тань мэрэгэн байх болтугай. Ирээдүйн эзэд мэргэжил сонголтын аян. Мэргэжил гэж юу вэ? Мэргэжил сонголт гэдэг нь шууд сонгох зүйл биш. Энэ бол амьдралын хамгийн анхны шийдвэр. Бид нэр амьдралынхаа хамгийн том сонголт их одоо мэргэжлээ хэрхэн яаж сонгох вэ гэдэг энэ сонголтыг хийдэг. Тэгэхээр өнгөрсөн одоо энэ үлдсэн амьдралынхаа 3-2 хэсэгт юу хийж амьдрах вэ гэдэг сонголтоо хийж байгаа учраас асар хариуцлагатай чухал. Мэргэжил гэдэг бол дээд сургууль бэлтгэж байгаа тэр мэргэжлийг хэлэхээс гадна таны маш сайн хийдэг тусгай ур чадварыг хэлдэг. За хүүхдүүд маань мэргэжлээ сонгохдоо бас зарим статистик мэдээллүүдийг харж байгаа хэрэгтэй. Манай хөдөлмөр нийгмийн хамгааллын судалгааны институтээс хэд хэдэн судалгаанууд зохион байгуулан явуулдаг. За эдгээртээ хүүхдүүдэд мэргэжлээ сонгоход нь хэрэгтэй бас судалгаанууд бий. Тухайлбал бол манай төгсөгчдийн хөдөлмөр эрхлэлийн судалгаан дээрээс хүүхдүүд маань юуг харж болох вэ гэхээр ямар одоо ажил мэргэжлүүдийг сонгох юм бол төгснөхийн дараа ажлын байртаа хэр хугацаанд ажлын байртаа болж чадах вэ? За ямар мэргэжлүүд нь бас ажлын байртаа болгоход хэцүү байна вэ гэдэг дүнгуудыг харж болно. За өнөөгийн ардчилсан нийгэмд бол мэдээж хүн болгон өөрийн гэсэн хүссэн зүйлээ сонгох сонголтын эрхчлөө бол хүн болгонд байдаг. Гэвч өнөөдөр мэргэжил сонголт буруу болсноос үүдэлтэйгээр тухайн хувь хүн чидүүгүй гэр бүл дээрээс нь улс их орны хувьд хүртэл хүндрэл учруулсаар байгаа гэдгийг эцэг эхчүүд маань бас телевиз үзэж сууж байгаа хүн болгон мэдж байгаа байх. Одоо мэргэжил гэдэг бол хамгийн чухал нь та бүхэн залуучууд маань одоо ирээдүйд хөдөлмөр эрхлэхдээ одоо яаж өөрөө одоо орлогоо олж, хоолоо олж идэх үү гэдэг тэр л одоо өөрийнхөө арга хэрэгслийг эзэмших одоо тийм үйл явц гэж одоо ойлгоход болно. Мэргэжил сонголтыг бид нар өнөөдөр ярихаас өөр аргагүй байгаа шалтгаан нь юу гэхээр өнөөдөр цаашдаа 4 жилийн хугацаанд өөрийгөө ямар чиглэлээр сурах юм бэ? Цаашдаа мөн амьдралаа хэрхэн яаж амжилттай авч явах вэ? Ирээдүйд ер нь энэ Монголын төлөө энэ өөрийнхөө хувьд хэн болох вэ гэдэг энэ чухал сонголтын дээр бид нар хүлцэн ирчээд байгаамаа. Мэргэжлээ хэрхэн зөв сонгох вэ? Би бол одоохондоо мэргэжлээ хараахан сонгож амжааг байгаа. Яагаад вэ гэхлээр маш олон хүчин зүйлсүүд бол надад нөлөөлж байгаа. За яг 2 жилийн өмнө би яг хандлага ингээд бүр үнэхээр ингээд позитив болгоё гэж яг хичээсэн. За яг тэрнийхээ үндсэн дээр ингээд бүр ингээд хорвоо дэлхийг бүх ингээд одоо бүх харж байгаа зүйлсээ эргээр харахыг бол хичээсэн. За яг энэ хичээгээд ингээд явахынхаа үр дүн явж байх хугацаанд бол үнэхээр бүр нэр эргээр харъя, нэг сайхан зүйл нь олоод харъя гэсэн чинь үнэхээр байдаггүй юмуд бол байдаг. Өнөөдөр мэргэжил сонголттой холбоотой асуудал төр хүүхдүүдээр хийсэн судалгаагаас 10 хүүхдүүдийн 6 өнөөдөр мэргэжилдээ итгэл төгс биш байна. Мэргэжлээ зөв сонгосондоо өнөөдөр итгэл төгс байна гэдэг бол төгсөөд магадгүй тэр хүн өнөөдөр ирээдүйд тэр мэргэжилдээ дуртай биш болох вэ гэдэг айдас өнөөдөр байсаар байна. Хүүхдүүдийн дутууд яаж мэргэжлээ зөв сонгох вэ? Мэргэжлээ яаж хэрхэн үр дүнтэй сонгосоор хэрхэн амьдралдаа болон амжилтанд үнэхээр үр дүнтэй хүрэхэд нь туслах болов гэдэг энэ асуулт бол чухал. Магадгүй та ирээдүйд аз жаргалтай амьдрах уу? Зовж амьдрах уу? Эсвэл би зовлон дунд байх уу гэдгийг сонгож байгаа сонголт байхыг үгүйсэхгүй. Тийм учраас би та бүхэнд энэ сургалтынхаа зүтэр хүүхдүүдэд ярилцсан зүйл бол эхлээд бид нар өөрийгөө олох нь чухал юм. Тэрнээс гадна өөрийгөө олохын тулд би эхлээд өөрөө юунд дуртай вэ? Юуг хийвэл илүү аз жаргалтай байдаг вэ? Би бусдаараа юу даваа талтай вэ? Би ер нь энэ хорвоо дээр амьдраад юуны төлөө энэ дэлхий дээр ямар түүхийг бүтээх юм? Энэ зүйлээ ойлгосон хүн өнөөдөр амжилтанд хүрч чадчих. Тэгээд нэг ийм хідэн хоёр хандлагын өөрчлөлтийг би та бүхэнд ярилцъя гэж бодсон. Нэгдүгээрт мэргэжил сонголт гэхээр хүмүүс заавал их дээд сургуулийн ямар нэгэн дээд боловсрол эзэмшихийг мэргэжил сонголт гэж ойлгодог. Тэрийг мэргэжил эзэмшиж чинь гэж ойлгодог. Гэтэл өнөөдөр судалгаа аваад үзэхэд нийт ажилгүй байгаа хүмүүсийн 46.5% нь дээд боловсрол эзэмшсэн буюу диплом эзэмшсэн, дипломтой ажилгүй иргэд. Дээжээс жижигхэн дүгнэлт хийгээд үзэхэд өнөөдөр мэргэжил сонголт гэдэг бол зөвхөн заавал дээд сургуульд ороод дээд сургуульд бэлтгэж байгаа мэргэжлийг эзэмших ойлголт биш юм байна. Мэргэжил сонголт гэдэг бол өргөн үрээнэ буюу мэргэжлийн боловсрол эзэмших.
мөн дээд боловсрол эзэмших гэж бас өргөн үрээгээр нь хараасаа гэж хүсэж байгаа. Гадаад хэлний мэдлэг нэг шаардж байна. 15.6%. 14.1% нь харилцааны ур чадвартай хүнийг авахыг сонирхож байна. 12.8% нь багаар ажиллах ур чадвартай хүнийг ажилд авахыг хүсэж байна. За 12.5% нь математик сэтгэлгээ тооцоолон бодох чадвартай хүнийг ажилд авахыг хүсэж байна. 9.3% нь баримт бичиг боловсруулах. 8.3% нь цаг зөв зүйтэй ашиглаж чаддаг цаг баримтлагдаг хүнийг авах хүсэж байна. Гэтэл ихтэй сургуулийг төгсөж гарч байгаа оюутнууд энэ шаардлагад нийцэх байна. Түүнээс гадна улс их орны хувьд бол 4 жилийн төлбөрийг зүгээр төлчихөө тухайн хүүхэд мэргэжлээрээ ажиллахгүй байх юм бол бас том хохирол болж байгаа. Гэх мэтчлэн олон хохирлууд үүсэж байгаа гэдгийг бас анзаарч байгаа бах. Хэвчлэн энэ амьдрал дээр бид нар дандаа за ямар мэрэгжил сонгох вэ гэж одоо бодож эхэлдэг. Тэгээ мэрэгжлийн тухай бодож эхэлдэг. Нэг юмыг орхигдуулаад байдаг нь өөрийнхөө тухай, өөрийнхөө асуудлыг орхидог. Тэгээ өнөөдөр бол нийгэмдэр ямар мэрэгжил илүү их эрэлт хэрэгцээтэй байна, ямар мэрэгжил эзэмшүүл бусдад гоё харагдах бол нэр хүндийн тухай асуудал, дээрээс нь одоо ингээд ажлын байр, тэгээд цалин энтергээд олон юмнуудыг бид нэр ингээд давхар боддог л доо. Бодох ёстой ийм үзүүлэлтүүд мөн үү гэвэл бас мөн. Гэхдээ бид нар хамгийн түрүүнд юу бодох ёстой вэ гэхээр та үнэхээр тэр одоо зүйлийг хийх дуртай байна уу гэдэг асуудал байна. Үнэхээр дур сонирхол танд байна уу? Нийтлэг хүүхдүүд маань бол одоо сонголт хийхдээ бол нэг 50 мэрэгжлийн мэдлэгийн цар хүрээтэй байдаг. Тэгээ тэр дотроос сонголт хийж байгаа учраас Монголд бол одоо яг мэрэгжлийн талаарх одоо бусад салбар руу орох ийм боловсон хүчин бэлтгэгдэх хандлагуудыг сул байгаа гэдэг судалгаан дээрээс гарсан энэ дүгнэлтэн дээр тулгуурлаад бид нар сургалт одоо энэ лекцийг нөлөөлөх лекцүүдийг явуулж яах гэж ойлгож байна. Мэргэжил болгон сайхан. Гэхдээ Америк нэгдсэн улсын ихтэй сургуулиудын дунд судалгаа хийх юм байлээ. Одоогоор 600 мянга гаруй мэргэжил байгаа. Нарийн мэргэжсэн. Энэ бол зүгээр тоо. Гэхдээ эндээс өсөж байгаа. Нарийн мэргэжсэн мэргэжил. Яг та нар эмч, багш одоо юу гэдгийг инженер, онгоцны хэсэгчид мэддэг бах, мэдж байгаа бах. Гэхдээ 600 мянган мэргэжил байгаа гэж байна. Энэ өсөн нэмэгцээр байгаа. Мэргэжил сонголт зөв байхын ач тус. Тэгэхээр сурагч хүүхдүүдтэй хандаад ялангуяа хэлэхэд мэргэжил эзэмших эсэх нь бол мэдээж таны эрхийн асуудал. Хэрвээ та мэргэжил эзэмшихгүй бол одоо үндэсний статистикийн орооноос гаргаж байгаа мэдээллээр Монгол улсад бүртгэлтэй байгаа нийт ажилгүй иргэдийн 47% нь ерөнхий боловсролын сургуулаа төгсөөд цаашаага үргэлжлүүлж суралцаагүй буюу мэргэжил эзэмшихгүй хүмүүс байдаг. Тэр сонголт таны л гарт. Цаа үргэлжлүүлээд мэргэжлээ эзэмшээд явах юм бол танд ажилд орох магадлал арай өндөр болно. Та мэргэжил эзэмшихгүйгээр ерөнхий боловсролын сургуулаа төгсөөд за одоо ингээл болоо би хай гэх юм бол нөгөө бид нар одоо ярьдэн шүү дээ. Үзүүлэх юмгүй хийжээж та яаж олигтой ажилд орох вэ гэж. За ерөнхийдөө бол хөдөлмөрийн зах зээлийн дээр бол жилээс жилд бол жил бүр бол 60-аас 70 мянган ажлын байрын эрэлт бол байж байгаа. Харамсалтай нь тухайн ажлын байруудыг одоо жил болгон гүйцэд нөхсөн тийм хэрэгжлийн боловсон хүчин хангагдахгүй байгаа. Тухайлах юм бол 2017 онд гэхэд л 10,000 гаруй ажлын байр эзний олж чадаагүй хомсдолтой байх жишээтэй. За 2018 он гэхэд дахиад 74.6 мянган ажлын байр шинээр эрэлттэй байхаар харагдаж байгаа. Ямар ч ажилд хүн одоо орж ажиллахад бол өөрийгөө бол тэр салбартаа бол мэрэгшүүлээд хөгжүүлэх болцоотой байдаг гэж би хөвдөө үздэг. Жишээлбэл одоо альва нэгэн зүйлд орчуулагчийн мэрэгжлийг одоо жишээ аваад үзье л да. Жишээлбэл гадаад хэлийг сайн эзэмссэн хүн одоо мэрэгжлийн орчуулагч болоод ажил хийлээ гэхэд бол тэр хүн маш өргөн цар хүрээг хамарсан мэдлэг мэдээлэлтэй байхгүй бол орчуулгын үйл ажиллагааг явуулахад аягүй хэцүү байдаг. Тэгэхээр тэр хүн өдөр тутам байнгын энэ нийгэмд болж байгаа, энэ дэлхийд явж байгаа үйл явцтай бол байнга танилцах ёстой. Тэр мэдээллийг бол байнга өөртөө шингээж авч мэдээлэлтэй хүн байх ёстой. Тэр утгаараа одоо өөрийнхөө өрсөлд чадварыг сайжруулна гэдэг бол мэдээлэлтэй байна гэж бас дүгнж болж байна. Өндөр мэдлэг чадвартай байхын тулд яах ёстой юм бэ гэх юм бол өнөөдөр ерөнхий боловсролын сургууль тийм ээ ахлах ангийнханд бол хамгийн түрүүнд ирэх асуулт нь хэрхэн мэрэгчлээ зөв сонгох вэ гэдэг асуулт байна. Мэрэгчлээ зөв сонгосноор та бүхэн тэр мэдлэгийн эдийн засаг гэдэг зүйлд орж ирнэ гэсэн тийм ээ. За энэ болохоор зүгээр түүхэн юм. Энэ 15-аас 21-р зууны та нар харж байгаа капитализмын эдийн засаг, хөдөлмөрийн эдийн засаг, техникийн эдийн засаг гэж байгаа хамгийн хойно бид нар өнөөдөр 21-р зуунд амьдарч байгаа тийм үү? 21-р зууны хүмүүс хамгийн дээр нь тэр одтой юу вэ? Мэдлэгийн эдийн засаг буюу
Мэдлэг боловсрал одоо дэлхийн зах зээл дээр номер 1-т болжээ. Энийг та нар бас хараасаа гэж хүсэж байна. Тэгэхээр яах нь вэ? Мэдлэг боловсрал чинь техник, технологи, капитализм, газар зүйн эдийн засгаас чинь илүү чухал болчиход байна гэсэн үг хүүхдүүд. Мэргэжлээ сонгохоос өмнө мэргэжил гэдэг маань мэдлэг дээр тулгуурлалт юм аа. Бүх мэргэжил мэдлэг дээр тулгуурлана. Мэдлэг буюу боловсрал гэдэг байгаа шүү дээ. За баг зэрэг өөрийнхөө туршлагаа суулгах юм бол би ээжтэй багахгүй өндөр оноо авсан. 800 оног авсан байгаа. За ингэхдээ яг юуг чухалчилсан юм бэ гэхээр мэдээж хүсэл мөрөөдлөө ботсон. Яг юуны төлөө сурах вүлээ, юуны төлөө ажиллах вүлээ. Мэдээж ягаад би 800 оноо авсандаа сэтгэл хангалуун байдаг вэ гэхээр ямар нэгэн сургалтанд суусандаа би 800 оноо аваагүй. Зүгээр л хүсэл мөрөөдөлтөд үнж байж өөрийгөө дайчилж чадсандаа бол амжилтанд хүрсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр ямар нэгэн байдлаар амьдрал хүнд бэрх байна, би чадахгүй юм шиг байна гэж бодож байгаа хүмүүс байх юм бол танд маш их боломж байгаа. Тэрийг хизээж битгий мартаарай гэж хэлмээр байна. Тэгээд та өөрийгөө л үнэлэхгүй бол та өөртөө л итгэхгүй бол өөр танд хэн ч итгэх хүн байхгүй. Энийг бас анхаараасай гэж хүсье да. Тэг хүмүүсттэй зөв мэргэжлээ сонгоод илүү сайхан амьдраасай гэж хүсье да. Өнгөрсөн хичээлийн жилд Монголд одоо төгссөн нийт ихтэй сургууль төгссөн оюутнуудын 24.8% нь нэг л мэргэжлийн чиглэлийг эзэмшиж байгаа. Бизнесийн удирдлага гэсэн нэг л мэргэжлийн чиглэлийг өөрөөр хэлбэл төгсөж байгаа 4 оюутан тутмын нэг нь эзэмшиж, үлдсэн 3 оюутан нь бусад мэргэжлийн чиглэлийг эзэмшиж байгаа. Энэ байдал, энэ мэт байдал бол Монголын хөдөлмөрийн зах зээлийг бол үнэхээр нэлээд хэмжээнд гажуудуулж байгаа. Дэлхийд өрсөлдөх, дэлхийн хэмжээнд өөрийгөө үнэлэх энэ 90 үед бид нар амьдарч байгаа. Тийм учраас та дэлхийн сурагч болж чадаж байна уу? Ийм учраас та бүхэн мэргэжлээ сонгох чинь туслах зүуднээс та зорилгоо сонго, өөрийнхөө амжилтаа сонго. Өдөр бүр амжилтынхаа төлөө нэг үйлдэл, нэг алхмыг хийх хэрэгтэй гэж чиглэлээсээ бас зөвлөхийг хүсэж байна. Байнгын зогсолтгүй, уугүй хичээн зүтгэл гаргасны үр дүнд л амжилт ирдэг. Амжилт гэдэг бол тэнгэрээс ундаг аз биш. Амжилт гэдэг бол уугүй хичээн зүтгэл. Тэр хичээн зүтгэлийнхаа үр дүнд өөрийнхөө мэргэжлийг зөв эзэмшээд тэгээ өөрийнхөө ирээдүйг гэрэл гээтэй болгож иргэн хүн хичээх юм бол их орон хөгжинэ гэсэн ойлголцоотойгоор залуучууд маань мэргэжил сонголтоо зөв хийн гэдэгт бол итгэлтэй байна. Таны сонгосон мэргэжил таны ирээдүйг тодорхойлох уу? Мэргэжил сонголт гэдэг бол бидний амьдралын хамгийн чухал сонголтуудын нэг байдаг. Бидний ажил мэргэжил хийж буй зүйлсээс наадах нь бидний амьдрал. Цаашлаад улс орны маань ирээдүйн хөгжил цэцэглэл хамаарна. Тийм ч учраас амархан хялбар цалин өндөртэй байдал талаас нь харж биш өөрийн дотоод хүсэл зорилго дээрээ тулгуурлан улс орныхоо байдлаас хамаарч мэргэжлээ зөв сонгостой гэдгийг лекс тавьсан ах эгч нар маань сурагч бидэнд хангалттай ойлгуулсан. Зөв сонголт гэж юу юм? Одоо мэргэжлээ буруу сонгохоор ямар үр дүнд хүрэх юм бэ? Тийм ээ. Тэгэхээр зэрэг багшны дод ямар нэг ихтэй сургуулийг одоо яах нь сурталчлах зорилгоор бол ирээгүй. Тэгэхээр Монгол улсад бол ерөнхийдөө хувийн болон улсын тийм ээ одоо бараг 100 гаруй их сургуулиуд байгаа та мэдж байгаа. За сургууль дээр чинь ямар үйл ажиллагаа явагдгийг багш нь сайн мэдэхгүй учраас хэр одоо танилцаж амждгийг бол би хэлж мэдэхгүй байна. Гэхдээ одоо бүхий тийм ээ салбарын мэргэжлүүдээр бол Монгол улсын хэмжээнд бол бэлтгэгддэг гэсэн дээд боловсролын төвшөнд тийм ээ. За тэгэхээр ерөнхийдөө судалгаагаар болохоор бол бараг 95% нь бол дээд одоо боловсролтой болохын тулд ихтэй сургууль бүгдөө элсэж орж байгаа. Тэгээ миний хувьд гэх юм бол илүүтэйгээр хүүхдүүдэд хэлж байгаа зүйл бол хөдөлмөрийн зах зээл дээр гараад ямар хүн эрэлттэй байгаа вэ гэдэг зүйл. Яг тухайн мэргэжлэр ажиллаж амьдарч байгаа тухайн хүний ажлын байран дээр нь очиод үзээсэй. Яг ажлын байр нь ямар байдгийг таны жинхэнэ хүсэж байгаа тэр ажлын байр мөн үү? Яагаад гэвэл тухайн ажлын байр нь та амьдралынхаа өдрийн 8 цагийг өнгөрөв. Тэгэхээр нийт амьдралынхаа 3/1-ийг өнгөрөх ажлын байр гэсэн үг. Тэр ажлын байр, тэр орчин таны хүсэж байгаа зүйл мөн үү гэдэг тэр ханд одоо тэр зүйл дээр дүгнэлт хийж бас нэг оролдож өөрийнхөө төлөө нэг алхам хийж яваад үзээсэй гэдэг зүйлийг хүсэж байгаа. Мэргэжил сонголтын чиглэлээр бол хүүхдүүд гадны олон улсын байгууллагууд ялангуяа одоо барууны улсууд бол тусгай төвүүд байдаг. Харин Монгол улсад бол тийм төв одоо хараахан бий болж амжаагүй байна. Тэгэхээр энэ удаагийн мэргэжил сонголтын аян бол Монгол улс бол ер нь боловсролын чиглэл рүү анхаарах ийм одоо хандлагуудыг бас илэрхийлж байгаа нэг илэрхийлэл харж байгаа. Бид найз нөхөд гэр бүлийнхаа дэмжлэг тусалцааг сонсох хэрэгтэй бөгөөд авах гэхийн ухаанаар хандаж дуртай мэргэжлээ чадварынхаа хүрээнд сонгох хэрэгтэй гэдэг зүйлийг тус аян хүүхэд залуучууд бид бүхэнд хийг ойлгуулж өглөө. Тэгэхээр би та бүхэнд хүүхдүүд маань өдөр мэргэжлийг яаж сонгож өгнө гэдэг талаар жишг мэдээлэл хэлээ л да.
Зарим нэг хүүхдүүд магадгүй телевиз үзэнгүүтээ хамгийн ашигтай тэр энэ үнэхээр одоо уул уурхайн салбар, энэ геологийн салбар үнэхээр үр дүнтэй юм байна. Үнэхээр ашигтай юм байна. Би хэрвээ энэ салбарт одоо төгсчих юм бол гараад ажлын байр байгаа юм байна гэж бодож бол сонгож байгаа. Зарим нэг хүүхдүүдийг бол анзаарч байхад ээж аав нь за чи миний хүүхд бол манай гэр бүлийн хамгийн чухал найдвар одоо итгэж болох хөө. Чи манай миний хувьд бол эмч хэрэгтэй, хуульч хэрэгтэй. Тийм учраас чи энэ мэргэжлийг сонгоно шүү гэдэг энэ сонголтоор зарим хүүхдүүд мэргэжлээ сонгож байгаа жишээ тийм. Мөн зарим хүүхдүүд бол магадгүй одоо хүүхдүүдийн хамгийн их хүсэж байгаа за нэр энэ гоё харагддаг учраас би жишээ эмч болмоор байна. Гоё харагддаг учраас би хуульч болмоор байна. Гоё харагддаг учраас би магадгүй цагдаа болмоор байна гэдэг тэр өнгөц дүгнэлтээр дамжуулж мэргэжлээ сонгож байгаа. Дараагаар нь бол бидний чиний одоо сэтгэл зүйн онцлогтой хэр зэрэг тохирч нийцэж байгаа гэдэг асуудал. Мэс заслын эмч болно гэж бодоод идэг та өөрөө одоо хөнгөн хумган асуудалд одоо улс суурьтай бус ханддаг темпераментийн онцлог талаас сангвиник хэв шинжтэй байвал мэс заслын эмч ч юм уу болох тус тохиромжгүй гэж байх энэ хандлагууд ийм магадлалууд бас байдаг учраас өөрийнхөө сэтгэл зүйн онцлог ямар үйл ажиллагааг эрхлэхэд хийхэд таны сэтгэл зүйн онцлог илүү одоо амжилтанд хүрэх болцоо олгох юм бай гэдэг энэ сэтгэл зүйн онцлогоо бас хоёрдугаарт нь бодох хэрэгтэй байх нь. Ингээд дараагаар нь бол би одоо ямар мэргэжил сонгуул илүү тохиромжтой юм бэ гэдэг гурав дахь нь одоо үе шат. Ингээд дараа нь бол бид нар дөрөвт нь мэргэжлээ сонголт хийх үе шат. Энэ сонголт бол их тийм мэрэгэн байх хэвээр, алс итэй харсан байх хэвээр, олон хүчин зүйлүүдийг харгалзан үзсэн байх хэвээр гэдэг юм байна. Тэгэхээр би таамд нэг жишээ хэлмээр байна. Мэргэжлээ зөв сонгохын тулд эхлээд мэдээлэлтэй байхаас илүүтэйгээр эхлээд өөрийгөө сонгох нь хамгийн чухал байгаа. Би хэн бэ? Би ер нь бусдаас даваа талаараа юу вэ? Би ер нь энийг сонгосон тохиолдолд үнэхээр энэ зүйлдээ дуртай юу? Хэрэв үнэхээр дуртай бол би энэ зүйлийг насан туршдаа хийгээд энэ зүйлийг ирээд амжилтын манд зүйл болгож хувирахад би боломж байгаа юу? Хэрэв энэ зүйлээ та олчих юм бол өөрийгөө таньж мэдчих юм бол та мэргэжлээ маш сайн сонгож чадна. Хэрэв та өөрийгөө таньж мэдэхгүй бол өөрийгөө хэн бэ гэдгийг ч ойлгохгүйгээр өнөөдөр өөрийнхөө мөн чанарыг мэдэхгүйгээр та мэргэжлээ сонгогдсон бол та мэргэжлээ сонголт биш та магадгүй өөрийнхөө амжилтыг байхгүй болгож өөрийнхөө амьдралыг алдагдлалд оруулах өөрийнхөө цаг хугацааны хохиролд амсах тийм шийдвэрийн хэмжээнд хүрэх аюултай. Тийм учраас хүүхдүүд маань ерөнхий боловсролын сургуулаа төгсөхдөө өөрсдийнхөө одоо цаашид ажиллах хүссэн мэргэжлээ сонгоод тэр мэргэжлийнхаа дагуу суралцаа дээд боловсрол мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагаар төгсөөд бэлтгэгдээд мэргэжтэй ажиллах болгох тийм шаардлагатай байна. За ингэж үж манай хөтөлбөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн тэнцвэр маань хадгалагдах. За ажлын олгогчдын хүсэж байгаа тийм мэргэжтэй чадвартай боловсон хүчин бас бэлтгэдэг ийм нөхцөл боломж маань бүрдэх юм аа. Тэгхгүйгээр манай өсвөр их маань өнөөдөр харагдаж байгаа тэр өнгөц гой зүйл дээр илүү их дүгнэлт өгөх нь илүү элбэг байдаг. Тэгвэл тэхээсээ илүүтэйгээр ярилцаж үздэг, очиж үздэг, судалдаг, шинжлэх ухаанчаар сонголтондоо хандаасаа гэдэг зүйлийг хэлмээр. Ирээдүйн эзэд мэргэжил сонголтын аян. Сонирхлоо таньж мэдэх нь хамгийн чухал. Би юу сонирхдаг гэж өөрөөсөө асуугаарай. Хүн өөрийн нөөц улсын тулгуурлаж мэргэжлээ сонгоод амжилтанд хүрнэ. Ажил мэргэжил бүр өөр чадварыг шаарддаг. Өөрийн ур чадвараа олж мэдэх нь мөн л чухал. Чи юу хамгийн сайн хийж чадах вэ? Монгол улсын эзэн Монгол хүн та. Мэргэжлийн зөв сонгоо. Ирээдүйн эзэд мэргэжил сонголтын аян. Зохион байгуулагч хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар. Монгол улсын иргэдийн боловсролын төвшин мэргэжил сонголтын туршлага. Мэргэжил сонголт гэхээр хүмүүс өнөөдөр ийм мэргэжил хэрэгэлт хэрэгцээтэй байна. Яг одоо энэ мэргэжлүүд Монгол топ байна гэд өнөөдрийн тухай ярьж байгаа. Гэтэл яг өнөөдөр мэргэжлээ сонгож байгаа хүүхдүүд маань ирээдүй буюу нэг 5-аас 10 жилийн дараа хөдөлмөрийн зах зээл дээр гарах нийлүүлэгдэх тэр ажиллах хүчин байна. Гэтэл 5-аас 10 жилийн дараа хөгжлийн процесс явснараа танд нийгэмдэр ямар мэргэжил хэрэгэлттэй байх вэ гэдэг асуултанд та өөрөө хариулдаг өсөө гэж бодож байгаа. Жишээ нь 2018 онд бол барилгын одоо нэлээд идэвхжэлтэй жил байна. Монгол улс 2018 онд нийт нэг 73 мянган шинэ ажлын байр бий болохын 18600 орчим ажлын байр бол зөвхөн энэ барилгын салбарт бий болно. Тэгэхээр одоо 12 дугаар ингээд төгсөж байгаа хүүхдүүд, Месүд коллеж төгсөж байгаа, ихтэй сургууль төгсөж байгаа хүүхдүүд гэсэн чинь энэ салбар руу бас нэлээд анхаарчаасаа ялангуяа мэргэжлээ сонгож байгаа хөдөлмөрийн талбарт гарах гэж байгаа бол танд энэ салбар бол нэлээд өргөжийг үгүй шүү гэдгийг бол бас хэлмээр байна. За одоо юу гэдэг барилгын дотоод заслын ажил, за уул уурхайн компани одоо томог төхөөрөмжийн
одоо юу гэдэг инженер мөн одоо манайх ч одоо гадагшаа маш их хэмжээний бараа бүтээгдэхүүн нүүрс уулуурхан салбарын бүтээгдэхүүнийг экспортлоход бол тээвэрлэлтийг хийдэг том одоо тээврийн одоо хүн даацсан автомашины зэрэглэлтэй одоо жолооч гэхэд бол манай Монголд бол өнөөдөр бол яг энд бол өндөр одоо цалинтай 2 сая 500 мянган төгрөгийн цалинтай хэдий ч ажиллах хүч бол олдохгүй байна. Ихэнх хүүхдүүд маань яг өнөөдөр ч гэсэн өөрийгөө хайрцаглаад яг энэ дээд боловсрол гингүүтэл дээд сургуульд ороод мэрэгжил эзэмших гэдэг ингэж ойлгож явж байгаа бол цаана сонголт байгаа шүү. Мэрэгжлийн боловсрол эзэмшсэн хүмүүст өнөөдөр харин ч эсрэгээрээ Монгол улс маань хөгжиж цэцэглэж энэ техник технологид суурилсан хөгжил явуулж байгаа энэ цаг үечид мэрэгжлийн боловсрол эзэмшсэн хүмүүс бол илүү хэрэгцээтэй байгаа гэдэг нь харагдаж байгаа. За ихтэй сургуулаа төгсөн гарч ирж байгаа залуучууд маань төдийлөн бас ажлын байран дээр очиж чадах байгаа. Монголын залуучуудад одоо тулгамдж байгаа 3 том асуудлын нэгдүгээрт бол энэ хөдөлмөр эрхлэлтийн асуудал байгаа. 15-аас 34 насны залуучууд маань нийт хөдөлмөрлөх хүчний маань 57.2% эзэлдэг боловч ажлын байран дээр одоо очиход ажилгүй хүмүүсийн бас 67% эзэлж байгаа ийм тоо статистик байгаа. Энэ ямар учир шалтгаантай байна гэхээр дээд сургуулаа төгсөн гарч байгаа залуучууд маань нэгдүгээрт бас бизнес эрхлэгчид, ажил олгогч эзэдийн маань тавьж байгаа шаардлагад одоо тэнцэхгүй байгаа тохиолдлууд байгаа. Хамгийн нэгдүгээрт бол ихтэй сургууль төгсөгчд маань гадаад хэлний мэдлэг чадвар их сул байна. За хоёрдугаарт бол багаар ажиллах ур чадвар сул байна. За мөн бас одоо бизнесийн байгууллагад ажиллаж байгаа залуучууд маань харилцах ур чадвар, харилцааны соёл багтаа гэсэн юм одоо үнэлэлт дүгнэлтийг ажил олгогч эзэд өгдөг. За хоёрдугаар гэх юм бол бас яг мэрэгжлийн ур чадварууд маань энэ ерөнхий боловс ихтэй сургуулаа төгсөж гарч ирж байгаа залуучуудын дунд маш муу байна гэсэн юм дүгнэлт байна. Жишээ нь Монголын хөдөлмөрийн зах зээл дээр манай яамны дэргэдэх хөдөлмөр нийгмийн хамгааллын судалгааны институт гэж байдаг. Манай хөдөлмөр нийгмийн хамгааллын судалгааны институтээс Монгол улсын хөдөлмөрийн зах зээл, өнөөгийн байгаа байдал, цаашдын чиг хандлага, ямар мэрэгжлүүд нь илүү эрэлттэй байх юм, ямар мэрэгжлүүд нь илүү буурах юм, ямар ажлын байр нь илүүдэд байгаа юм, аль ажлын байр нь одоо ингээд хомигдож багасаад байгаа юм бэ гэх мэт бүх одоо шаардлагатай судалгаа мэдээллүүдийг бол хийчихсэн байна. Энэ мэдээллийг бид нар энэ мэрэгжил сонголтын үндэсний аяныхаа хүрээнд бол сурагчдад, багш нарт, эцэг эхүүдэд нээлттэйгээр танилцуулж байгаа. Одоогийн байдлаар яг ажил олгогчд маань тухайн хүний нас туршлагыг харахын зэрэгцээгээр түүнээс илүүтэйгээр ялангуяа шинэ төгссөн мэрэгчлийн хүүхдүүдийн хувьд бол мэрэгжлийнх нь ур чадвар гэхээс илүү хувь хүнийх нь хандлагыг илүү их чухалчдаг болсон байна. Өндөр мэдлэг чадвартай байхын тулд яах ёстой юм бэ гэх юм бол өнөөдөр ерөнхий боловсролын сургууль тийм ээ ахлах ангийнханд бол хамгийн түрүүнд ирэх асуулт нь хэрхэн мэрэгчлээ зөв сонгох вэ гэдэг асуулт. Мэрэгчлээ зөв сонгосноор та бүхэн тэр мэдлэгийн эдийн засаг гэдэг зүйлд орж ирнэ гэсэн тийм ээ. Мэдлэг чадвартай яах нь эргэн болж төлөвшнө гэж байна. За мэрэгчлээ сонгохын тулд энэ 3 зүйл байна. Та нар тэмдэглээд байгаараа. Сонирхлоо таньж мэдэх, чадвараа таньж мэдэх, тохирох ажил мэрэгчлээ сонгохыг хэлнэ. Та ялангуяа өнөөдөр нэг цагаан гартнуудын ойлголт бараг нийгэм төрсэн байна. Тэдгээр хүмүүс маань яг хөгжил хэрэгцээтэй байгаа инженер техникийн ажилтны хэрэгцээтэй байгаа салбарт ороод ажиллахад гологддог. Ажлын байр байдаг. Гэтэл жинхэнэ утгаараа ажлын байр байгаад байгаа тэр талбар маань бол өнөөдөр мэрэгжлийн ажиллах хүчний талбар гэдгийг олон хүүхдүүд нас нь ойлгосоо. Тэгээ заавал өөрийгөө дээд сургуульд орж чадсангүй гэдгээр битгий хязгаарлаасаа гэдэг зүйлийг энэ хандлагыг өөрчлөөсэй гэж эцэг эхчүүддээс тэр хүүхдүүддээс тэр хэлмээр байна. Цалин нэр хүнд зэрэг гаднах шинжээрийн сонголтыг энэ бол яг сүүлийн үед манай Монголын залуучуудын дунд бас нэлээд том асуудал болж байгаа. Зүгээр мэрэгжил би тэр мэрэгжилд тохирч гин үү, би тэр мэрэгжлийг хийж чадах уу гэдэг нь ерөөсөө сонирн биш. Эсвэл тэр талаар урьдчилж мдээгүй. Та нараас азтай байна ийм лекц сонсоо эндээс бас юм ойлгож сонсож авч байгаа гэж бодож байна. Тийг нь харгалзахгүйгээр зүгээр л цалин өндөр авдаг. Төгсөөд ажил аюу амархан олддог. Цалин тэтгэмж сайтай нэр хүндтэй нийгэмд одоо тийм мэрэгчлээ гэх юм бол аюу мундаг гэж боддог. Тэр талаас нь харж тийм өнгөцгөн сонголт хийж болохгүй, тийм хувийнхаа сонголт хийж болохгүй шүү. Ирээдүйн эзэд мэрэгжил сонголтын аян. Миний хувьд жүжигчин мэрэгжилтэй. Мэрэгжлийн маань уран чадварын шаардлага намайг дуулахад хүргэсэн. Хүн бүхэн супер байх албагүй. Харин сонгосон мэрэгжилтэй тууштай байх л хамгийн чухал. Мэрэгжил сонголттой мэрэгэн байх утга. Амжилт хүсье залуусаа.
Ирээдүйн эзэд мэрэгжил сонголтын аян зохион байгуулагч хөдөлмөр нийгмийн хамгааллын яам гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар. Ирээдүйн эзэд аяны талаар Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас ирээдүйн эзэд мэрэгжил сонголтын аяныг 2 дахь жилдээ зохион байгуулж байна. Энэхүү аяныг зохион байгуулах болсон хэд хэдэн учир шалтгаанууд байгаамаа. Учир өгөх юм бол одоо ихтэй сургууль суралцж байгаа оюутнуудын дунд судалгаа явуулахад нийт суралцагчдын 60 орчим хувь нь одоо сонгосон мэрэгжил ангидаа ер нь сэтгэл ханамжгүй байгаа юм судалгааны дүн гарсан. За өнгөрсөн жил бас бид бүхэн ерхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчдын дунд судалгаа явуулахад нийт суралцагчдын 87.2% нь ирээдүйд эзэмших мэрэгжлийн талаар одоо зөвлөгөө мэдээлэл өгөх шаардлагатай гэсэн юм судалгааны дүн гарсан учраас бид бүхэн ирээдүйд эзэд мэрэгжил сонголтын аяныг зохион байгуулж байгаамаа. Ингэснээрээ ирээдүйд одоо энэ хөдөлмөрийн зах зээлд гарах суралцагчид маань мэрэгжлийн эзэмшигтээ өөрсдийн хүсэл зорилго тодорхой хэмжээний судалгаа шинжилгээтэй тооцоололттой мэрэгжил сургуулаа сонгоход нь одоо тус дэм болох зорилгоор энэ хаяг зохион байгуулж байгаамаа. За мэрэгжил сонголтын чиглэлээр лекцэн дээр ямар агуулгыг одоо энэ жилийн удаагийн лекцэн дээр илүү хүргэх зорилготойгоор ажиллаж байгаа вэ гэхээр за бид хүүхдүүдэд бол нэгдүгürt бол мэрэгжлээ сонгохдоо эхлээд мэрэгжлийнхаа мэдлэгийг маш сайн нэмэгдүүлэх хэрэгтэй гэдэг ийм зөвлөгөөнүүд өгч байгаа. Одоо өсвөр залуу ихнийхээ мэрэгжлээ зөв сонгохаа энэ өөрөөр хэлбэл бүр тухайлбал амьдралаа сонгохоос бодлого энэ дээр төр засгийн бодлого одоо агентлаг тэр дундаа гэр бүл хүүхэд залуучдын газраас бас ингээд анхаарал хандуулж бас энэ рүү ингэж ажиллаж байна. Энэ бол хувийн ухамсар хувийн одоо хариуцлагын тухай асуудал гэдэг бас 10 жилийн хүүхдүүд нь маш сайн ойлгох хэрэгтэй. Мэргэжил сонголт маань өөрөө онл аргацсан шинжтэй тийм ээ одоо тодорхойлж тестүүд байдаг. За тэгээ юу гэдэг зөвлөмжүүд байдаг, арга зүйнүүд байдаг. Тэгэхээр энэ бүхнийг анхаарах хэрэгтэй. Яг л манайд одоо хүн болгон бараг төрийн бас байгууллага болгон ч гэдэг юм уу эсвэл одоо зарим нэгэн байгууллагууд бол ерөнхийдөө энд чиглэсэн үйл ажиллагаа маш их явуулж байгаа. Гэхдээ тэр маань өөрөө үнэхээр тэр одоо стандартыг хангаж байна уугүй юу? Үнэхээр зөв мэдлэгийг өгч байна уугүй юу? Тэр одоо хувь заяаныхаа бас тодорхой тийм ээ одоо юу гэдэг хугацаанд бас сонголт хийж байгаа. Нилээдгүй том хөрөнгө оруулалт хийж байгаа. Тэр сурагчдад одоо тийм ээ зөв чиглэлүүд хийж өгч байна гэдэг дээр бас анхаарах хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр тухайн сурагч оюутнууд маань бас хаана хандах уу, аль нь одоо баталгаатай байх уу, энэ хүн одоо надад энэ байгуулагч юм уу үнэхээр зөвлөж өгч чадах нь үгүй юу гэдэг зүйл дээр бас яг анхаарах хэрэгтэй гэсэн үг тийм ээ. Суралцагчид та бүхэн маань сонгосон сургуульдаа суралцах явцдаа өөрсдөө маш сайн хичээж дайчилж суралцах хэрэгтэй. Учир юу вэ гэх юм бол сурсан сургууль чинь биш, сурсан эрдэм чинь чамайг сайхан амьдруулдаг юм шүү гэж. Аз жаргалтай байлгадаг, амжилт олттой байлгадаг учраас маш сайн хичээж, мэрэж хөдөлмөрлөх хэрэгтэй. Ирээдүйн Монголын хувь заяач гэсэн та нараас 100% хамааралтай гэдгийг санаад илүү хариуцлагатай, илүү өөрөө өөртөө шаардлага өндөртэй байгаарай гэдэг зүйлийг хүсье. Гэхдээ юм ингэж хувьсч өөрчлөгддөг учраас доор хаяж 1, 2, 3 юм уу мэрэгжлийн сонголттой байгаарай. Гэхдээ чиний амьдралыг зөвхөн чи өөрөө босгоно гэдэг зүйлийг яах нь өргөлж ухамсарлах ёстой гэсэн. Хүүхэд залуустай гэж хэлэхэд бол өөрсдийн мэрэгжлээ зөв сонгож ирээдүйн эзэд нь олоорой гэж уриалж байна. Танд амжилт хүсье. Ирээдүйн эзэд мэрэгжил сонголтын аян. Сайн байцгаана уу? Хавар цаг биднийг цэцгийн баглаатай огтон авлаа. Зарим төгсөгчдийн хувьд мөнгө хонхны баяраараа ямар костюм өмсөх үү, хэрхэн үсээд суулах уу, ямар дээл, ямар даашинзаар гоёх вэ гэж асуудал тулгарч болох юм. Энэ бол асуудал биш. Энэ бол зүгээр нэг зурган дээр л нэг аятайхан гарах төдийл зүйл юм. Хамгийн гол зүйл бол мэрэгжлээ хэрхэн сонгох вэ? Жангум шиг мундаг тогооч болох уу? Леброн шиг шилдэг сагсчин байх уу? Эйнштейн шиг эрдэмтэн болох уу? Ээжгээ нягтлан бодогч болох уу? Энэ таны сонголт. Яг энэ цаг үеийн сонголт тань ирээдүйг танд илэрхийлэх болно. Эцэст нь хэлэхэд бидний мэдэхгүй 100 мэрэгжил байгаа. Яг тань тохирсон гайхамшигт тэр мэрэгжил та нэгэн газар байгаа юм шээс олох хэрэгтэй. Мэрэгжил сонголтоо зөв хийгээд тууштай цэцгэрээ. Танд амжилтыг хүсье. Нэрэ мэрэгжлээ буруу сонгох юм бол бөө юм болж авсан тэрхүү дипломо шаал дэмий гэртээ хадгалах хэрэг гарна шүү. Амжилт. Ирээдүйн эзэд мэрэгжил сонголтын аян зохион байгуулагч хөдөлмөр нийгмийн хамгааллын яам гэр бүл
Хүүхэд залуучуудын хөгжлийн газар.